хамгийн урд хайртай энэ хамт ажилтан намайгаа ийм сайхан баяр мөнгөгаар өгдөл авсанд би өнөөр сэтгэл хөдлөлтөө өндөр байна. Өнөөдөр бол одоо би одоо яг сайхан өөрийн хаан энэ их гэртэн бол бочож ирсэн. Өөрийн хаан энэ байгууллагаа өөрөнд ирэхэд баярын өмнөс нэг тав хүнсээ. Хотэлтэй чамчууд одоо энэ удаанаар ажилдаа гараад бол одоо өөрийн нэмээс сурсан ажил мөрийн тал бол бас нэг удаанаар хатуу их юм нэг суурь юм талууж өгсөн. Тэгээд энэ хүү суурын дараа одоо өөрийнхөө ажил мөрийн өргөөлцлэн тэр маань суралцж одоо өөрийнхөө болгосон төстэй юм уу? Арт түмэндээ нэг эрүүл энгийн талаар бол одоо арт түмэндээ үйлчилж өгье гэж бодож байна. Хамгийн урдаар одоо гэрийн хүн аянга тайган бас их баяртай уулзсан. Нахайтай хүн амар тайван. Би ирүүл сайхан ирэх байх. Өнөөдөр бол сайхан бодлоо сайхан царчлаа. Амар сэтгэл амар өндөр. Эрүүл ингээ харж ирдэг юм гэж одоо мөрөөдөж даатгсан. За та бүдийн сайн сайхан одоо гэр тань намайг ингээ даатгсан бол би өнөрт дахин нэг удаа талархаж баярлсан сэтгэлээ илтгэе. Дайн